Өглөөний мэнд залуучуудаа, юу байцгаана, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр Нара бид хоёр гэртээ байж байна. Марлаа маань ажлаар хойшоо Кармелгийн хот руу явцсан байгаа. Тэгээд өнөөдөр чи 6 сарын 1 Нара бид хоёр хүүхдийн баяраа тэмдэглээд би охиныхоо хүссэнээр тоглоод байж байна. Бид хоёр дэлгүүр болж тоглож байгаа. Би дэлгүүрийн худалдагч, Нара болохоор юм авч байгаа тий. За сая тэгээ дэлгүүрийнхээ картын дотроо юмнуудаа авчаад хүрч ирж байгаа. Одоо тэг мөнгөө төлөх гэж байгаа. Нохой бип 5 доллар таг бип 1 доллар тол бип 2 доллар хувин тогоо бип 6 доллар чихэвч бип 8 доллар таг бип 2 доллар машин бип 1 доллар. За нийт маш гоё зурсан зураг бип үнэгүй. За тэгэхээр нийт мэдэхгүй. За нийт 20 доллар. Ингээд төрөвчтэй юм уу? You can get to and give it back to me, okay? Okay, энэ чиний карт юм уу те? Say your money. Here's my yes гэнэ. Say your money. Here's your money. Then I say that and put it and Okay, тэгвэл аав нь ингээ картыг нь уншууллаа. Чик. Чик. За, here you go. Thank you. Чи дандаа юм түрийвчтэй явдаг юм уу? Цүнхтэйгээ явдаг юм уу? Аа, ямар гоё юм те. 'Cause I want to buy it. Аа, тэгээ юм худалдаж авах юм уу? Mm-hmm. Аа, за. Daddy, I can have a special bag. Оо, юмнууд уутанд хийх юм уу? За, тэгвэл аав нь уутанд хийчих. Хувингийн хийгээд, нохойн чихэвчийн хийгээд, таг хийгээд, зургийн хийгээд. За, цүнхээ энчээ тавьчих. Мм. За. Bye. Баяртай. Манайхаар үйлчилсэнд баярлалаа. A note to the bathroom is the bathroom is Оо, чи шээх байгаа юм уу? Oh, the bathroom. Bathroom is this way. Тийш яваа. Okay. За. Баяртай. Bye. Манайхаар үйлчилсэнд баярлалаа. Маргааш дахиад ирээрэй. Okay. За. Ингээл тоглож ин да бид хоёр. Өнөөдөр яг юу хийхээ сайн төлөвлөөгүй, зүгээр шийдээгүй л байна. Нараа бид хоёр өдөржингөө л тэгээ тоглоод охиныгоо зугаацуулаад байх байх. Хүүхдийн баярын өдөр юм чинь. Тэгээ охиноо баярлуулаад парк яваад эсвэл гоё маруужин эсвэл тортнууд явж иддэг ч юм уу. Яг сайн шийдээгүй л байна. Whoa, ийм их тоглоом аваад ирсэн үү? Yeah. Oh my goodness, дахиад өшөө тоглоом авах юм уу? Yeah. <laughs> Нөгөө өрөөлөө ороо чимээгүй болчихсон байсан. Ийм их тоглоом аваад ирсэн юм уу чи? <laughs> Okay. За тэгвэл худалдаж авах юм одоо. За. Daniel Tiger автобус. Бип. Өнгийн өрдөг тоглоом. Бип. Хувцсыг сольдог бамбруш. Бип. Хувцсыг сольдог охины тоглоом. Бип. 25 доллар. Say your money. За. Чик. Бип бип. За маа. Thank you. Манайхаар дахиад үйлчлүүлээрэй. Баяртай. Баяртай. Okay, дахиад юм аваад ирсэн үү? Ба. Одоо ном худалдаж авах юм уу? За ном авчирсан чи өгье дөө. Хон. Шинэ үү? Бип. Морь. Бип. Big sister. Бип. 30 доллар. Мөнгө. I don't have the money. Чи мөнгө авахгүй чи ном худалдаж авч чадахгүй шүү дээ. Ингээ баяртай. Баяр. Аа за. Цүнхээ мартсан байсан биз дээ. Тэгээ за цүнхээр цүнхэнд нь түрүү чинь байгаа ш нээрээ. Alright, бид хоёр We can find I will play with her. Тэгээ бид хоёр сая гэрээсээ гараад Нарагаа хүүхдийн тоглоомын талбайд тоглуулдаг юм уу гээд. Тэгээд энд байдаг Батөтгөгчтэй өөрөөс найзуудтай хамт тоглуулдаг юм уу гээд парк руу ирж байна. Манайх Abigail ингэж хайж байгаа юм гэнэ. <laughs> Abigail хаана? Huh? I see her. Тэр ээ шүү дээ. Abigail тэр ээ шүү дээ. Yeah. Yeah. See her. Boy, Daddy. Буух юм уу? Yeah. За. Сайн уу? За, баярын мэнд. За, ирсэн баярын Би мэнд. нарны төсөөлөж юм. Сайн уу, Нараа? Ямар том болсон хар голбон том болчих юм уу? Баярын мэнд. Everybody's gonna be dizzy. Hold on tight while you're still dizzy, okay? Okay. Толгой нь эргэж. I'm getting Yeah. dizzy. You getting dizzy? Smaller, okay? Real slow. Толгой нь эргэж. Yeah. Бид нар одоо хүүхдүүдээ тоглож дуусчаад явж өдрийн хоол идэх гэж байна. Тэгээ хүүхдийн баяр юм чинь бас хүүхдүүдэд баярлуулаад зайрмаг авч өгдөг юм уу? Хоолоо идчихээд. That sandwich back. Өмнө Марлаа бид хоёр цуг ирж идэж байсан нэг тай хоолны газар хүрээд ирсэн. Хүүхдүүдээ. Одоо ямар байна? Spicy биш байгаад? Тий. Харин энэ тай хоолны газар айгүй гоё хоолтой. Та өмнө идэж байсан биз дээ, тий? Гол нь оочир оочрын дийлэхгүй болохоор идэхээ болиод өөр хоол идэх. Тэрнээс гэрийнхнээрээ бусад хүмүүс Мексик хоол авахаар тэр нь хурдан гарчаа би оочирлоод Ааха. Тэрнээс оочирлолтой. Daddy, I want to get Your hand. 4 o'clock of ice cream, Dad. Like this? Okay. Abigail ямар маруж авч байгаа? What flavor are you getting, Abigail? Vanilla. Vanilla? Nice. Abraham top. Ямар байна? How is it? Whoa, are you done with yours? Ням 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 ням. Ням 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 ням. Баярлалаа. Батагдагч гоё зайрмаг аваад өглөө. Тэр хүүхдийн тоглоомын талбайгаас нь хоолны газар руугаа бид нар нэг 10 хэдэн минут алхаад хүрээд ирсэн. Одоо буцаа алхаа явж байгаа. Одоо хүүхдүүдийн бас өдрийнхөө унтлагынх нь цаг нь болж байна. Сая маруужин идсэн, одоо эдгээр унтах болов уу яах вэ? Calling us. Oh, thank you. Thank you guys. That was so much fun. Дараа дахиад гамж одоо гамзаа аваад ирэх. Би гамзаж аваад ирэх. Манай нөхөр. Оо, энд ирж байгаа юм уу? Аа. Okay, Abigail, come here. Одоо би буцаа хүрээд ирье. Нара. Dad, I was sleeping very quick. Аа, миний охин байшиндаа унтаж байсан юм уу? Yeah. Аа, хоёулаа пикник хийх үү байшин дотор нь? Yep. Okay. Тэгвэл миний охин цайны аягаа яваад. Бид хоёр дөнгөж саяхан унтаж босч ирчээд байж байгаа өдөр Батдэгчтэй хүүхдүүдийн парк дээр тоглож байгаа гэртээ хүрч ирээ хоёулаа нам зүгээр нам унтаад өгсөө тэгээ одоо энэ чинь 6 өнгөрчээ. They're gonna wear a family shirt. Миний охин family shirt өмсөх юм уу? No. Give me a cup of tea, Daddy. Yes, please. There's a cup for everyone. Oh, okay. Red, pink one or blue? Okay. I want green. Green tea. Okay. Thank you. Би жинхэнэ snack мартсан биш ширээн дээр бэлдэж тавьчаа одоо Нараа авчирж байна. Knock knock. Хэн бэ? Аа, миний охин. Uh-oh. Cracker аваад ирсэн, snack аваад ирсэн аа. За. Энд тавьчих. Аавынхаа бас жинхэнэ аягатай усыг аваад ир. Цагаан аягатай ус байгаа хажууд нь. Can you give me some water? Биш ээ, цагаан өнгөтэй аягатай ус байгаа. Аавынхаа компьютерийн ширээн дээр. Okay. За, тэрийг аваад ир. Нөө тий. This the big one. Аа. За, баярлалаа. Хүүхэд ингээд том болчихоор амар юм аа. Ийм аваад ир, тийм аваад ирэхээр айгүй хөөрхөн гүйгээд аваад ирдэг болчихсон ойлгоод. Амьдрал ямар байна? Good. Гоё байна уу? Миний охины хүүхдийн баярын өдөр нь ямар байна? I'm gonna have Abraham. I get play with me. Хүүхдийн баяраар Abigail Abraham-тэй тоглосон уу тий? Гоё тоглосон уу? What is your favorite part of the day today? Abigail and Abraham go back to the kids world. Kids World дээр ч тоглох гоё байсан тий? Hmm? In the house энэ бүр дээр нэг бид нэг Costco-с аваад нэг гэртээ угсарч байсан нэг vlog дээр Нараг бүр жоохон байхад. Тэгээд Нарагийн өрөөнд өшөө өөр тоглоомнууд орж ирээ. Тэгээд зай байхгүй болчихоор нь энийг нь хураачихсан байхгүй юу. Тэгээд сая ингээд дулаараад ирсэн чинь энэ өөрөө байшингаа гаргаж ирээ. Би энэ ороод босгомоор энэ оор тогломоор байна гээд. Өчигдөр Нара бид хоёр тэгээ энийг угсраа балкон дээр тавьчихсан гэсэн чинь бөөн баяр. Миний энэ хаусандаа дуртай байгаа тий? You know the green Jackie. Why? Good vegetable. Миний хэд энэ хаусаа танилцуулахгүй юм. Дотор нь юу байгаа юм? Үзэж байгаа хүмүүстээ хаусаа танилцуулах уу? За тэгээрэй. Here's the door. Door. Аа. Here's the door. Go out. Хаалгаар ингэж гардаг юм уу те? And go back. Ингээ буцаж орж ирдэг юм уу? За. And there. Хэл. And head for something. A bag. Here's for something. A bag. За. I have a window to look at something. Ингэж цонхоороо юм хардаг юм уу те? This. And we can put the window up. And we can put the window up. It closed. Аа. That door is ladybug. There's a ladybug. And a heart. And a circle. And a window to cross, cross, cross. And a heart to go. That is this big tunnel right there. And there's a snack. There's a snack. And then tea party. And tea party. Then there's couple. A snack. За. Баярлалаа. Бид хоёр ингээл байж гэн да. Тэгээ өнөөдрийнхөө бичлэгийг ингээд дуусгая. Ингээд тоглолт дуусчаа би одоо оройныхоо хоолыг хийх гэж байна. Тэгээ манай бичлэг үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээ бас бид нар хүүтэй болох чаад баяр хүргэсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээ та бүхэндээ дараагийнхаа бичлэгээр уулзъя. Тэр баяртай. Баяртай. ¿Cómo estás? ¿Cómo estás?